Магдалины дуу. Улс үндэстэн бүгдээрээ мөнхийн эзэнд баярын дуугаа өргөхтөн, мөнхийн эзний төлөө аз жаргалтайгаар хүчин зүтгэхтэн, Магдал дуугаа дуулан түүний өмнө эрсгэхтэн, мөнхийн эзэн бол ертөнцийн эзэн болохыг та бүхэн мэддэг. Тэр бол биднийг бүтээгч бөгөөд бид харин түүний хүмүүс болоо. Бид бол түүний хүмүүс бөгөөд түүний бэлчээрт бэлчиж буй хонин сүргэн болоо. Ариун сүмийнх нь хаалгаар талархлаа өргөн орцгоогтун. Ариун сүмийнх нь хашаанд Магдалаа өргөн орцгоогтун. Баяр талархлын үгээ түүнд өргөн барьцаагтун. Алдар нэрийг нь та бүхэн магтан мандуулцгаагтун. Учир нь гээл мөнхийн эзэн инэрэнгүй нинжин сэтгэлтэй. Хувиршгүй үнэнч хайр нь үрд мөн хүргэлжлэн. Найдвартай үнэнч чанар нь үеийн үед үлднэ. Андгаалж хэлсэн үг. Мөнхийн эзэн минь би тандаа зориулан үнэнч байдлын тухай, шударга ёсны тухай дуулж байна. Тандаа би ая дууга өргөн барьж байна. Өөсөвгүй үнэн зөв замаар хэрхэн явхад би суралцж байна. Харин та хизээ над дээр ирэх вэ? Ард түмнээ захирахтаа би чин сэтгэлийн угаас үнэн шударгаар хандна. Адгийн муу үйл хэргийг би хизээч байлгахгүй. Таны замаас гацсан хүмүүсийн үйл хэргийг би үзэн яддаг. Тэдэнтэй би хизээч ойр дотн байхгүй. Шудраг бус байдлаас би холуур тойрч явна. Ёрын муу юмд би хизээч оролцохгүй. Иргэдэх хүнээ нууцаар муучлсан хүнийг би устган хөнөх болно. Ихэмсэг харцтай, бардам сэтгэлтэй хүнийг би төвчин өнгөрүүлэхгүй. Энэ улсын ард түмнээс би найдвартай үнэнч нэгэнд нь нааштай сайхан хандна. Надтай хамт тэд энэ нутагт амьдрах болно. Өөсөвгүй үнэн зөв замаар явдаг хүн миний үйл хэрэгт хүчин зүтгэх болно. Залмигтэй хүн миний ордонд суухгүй. Худал үг хэлдэг хүн миний дэргэд амьдрахгүй. Энэ нутгийн хорон муу хүмүүсээс би өдөр бүр устгана. Мөнхийн эзний хотоос ёрын муу этгээдүүдийг би бүр мөсөн зайлуулна.